Gott. Du musst ja einen Datenhammer bestellen. Und unser Teil, das kann ich nicht machen. Es ist gut, wenn wir heute was anderes nicht machen. So, da, in der Welt, da, hilft mir gar nicht, dass ich hier. Ich muss jetzt auch mal in dem Jux da. So, ich hier. So, ich hier. Auch mal in dem Jux. Ой, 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 ой! За, бинийг одоо ингэж жоохон өөрүүлж байгаа л хийж суулчихвал амар юм баг гэж бодлоо юм л та. Тэгэл долоо жилийн болчих. За. Шаад энэ. Та артлаас нь долоо хамаа амархан уурд юм л чи бүрхийн нэг долоогоо тэгвэл бүрхийн амархан уур нь шүү дээ. Нэг санаанд тийм байх. Нэрэ мөксвэн. Тэгсэн чигсэн шийтгэлээ олоогүй л байгаа шүү дээ. А тийм шүү дээ. Үндэг уух арай дэндэн шүү дээ. Оо, цоолчлаа би. Цоолчлаа. Яа хайс юм уу? Йоо! Яг уухчихэд байгаа шүү дээ. Гоо цаач яг гоо. Тэр өгөхөл яам. Яам. Мор хийтнэ. Мор. Роблокстэй тоглохоос л хэцүү юм байна. Роблокстэй шүү зүгээр нэг дугуй зураал. Би чадлаа. За мөсөн лав нэгт орчлоо. Дөрөв ухсан юм байна. Уга 5. 6. Аа? Оо! Няя. Бачнасаа. Нэг амсан чи бүгдээрээ хоглоо болчихдээ ш. Хойд амс. Яг өгөх төглөө. Амцтай байна. Ямарч аюулгүй. Яа би сая зүгээр энэ жоох хэсгийг хадгах гэсэн чинь бүгдээрээ хугараа болцдог байж шээ. За, бүрхлээ амх учраас бид хоёр цагтай амжлаа. Гэтэ одоо дарагын хүндрүүлээд зүрх. Бла. Яа ямар хөөрхөн зурх. 1 2 3 1. Хэцүү л ах оо. Йой, миний гар. Зөв ямар ч ихсэн энэ жоохон ингэдэд мөрчлээ. Харагдах юм ээ? Харагч нь гэж би гороод ир. Харагдахгүй. Йой, миний гар харда. Оо, харагч хэлчихэ. Арай соодтой юу? Ямар азтай юм бэ? Өвсөн чил гарчлаа. Бүүрхэд дөр бол өвсөн. Энд дээр амар өвдөлт байна. Яах вэ? Шууд хатглаа. Би сан хатгахгүй байна. Хүмүүсээ би баг дуслаа. Ингэж байгаа хугалаа ичих үү? Йоо, юурах бол. Йоо, ий. Thank you.
Yes. Чи одоо бараг боллоо. Гурдугаар үе. За бид хоёр ийм хоёр дүрс байгаа. Тэгээд хайчлууд аваудад ялсан дуртай дүрсээ сонголт болно. За тэгээд хайчлууд аваудад хэлье. Хайчлууд аваа гури айлын дэлхвэ. Ус мус тас. Яа. За би гурлцнаа сонгосон. За би ялчлаа. Одоо би гурлцнаа сонгосон. Оо, хугацааны хэлсэн юм уу? За одоо тэгэхээр нэг хэсэг үлдсэн. Яа яа. За ингээд би дүрлчин болгочихлоо. Харин тэгэхэр ч салж штт. Тий. Энэ талаа хаз. Яг л чамтай харах уурчдаг гэж үү? Зүгээр гараараа хавхлаад үз. Тий. Ваа, ваа, ваа. Энэ сэнг авчихсан. Мм, мм. За. Нихтэй жоохон ядарсан хэлбэртэй гурлцсан уу? Би яг одоо хайчлал заавда ялсан цаг яг гоё байна. Гэтэл мөнгөний төвлөлд ялцсан болохоор жоохон тиймгүй л байна. Ер нь ал би аа чанг дарсаараад атласан долоогоод тэгээд зүгээр амссан жин хөглөлтэй хай мөнгөний болохоо ингэж үсээрээд нэг хөглөлт болов. Дөрөвдгээр ой. За одоо бит хоёр хамгийн зүгээр тоглох чи. Хайчлал заавд нь ер нь ялсан ялааг үх зүгэл авахар юм ээ да. Нэг нь од нэг нь зүрх учраас та одон нийлүү зуузаа. Даагаар айлын дэлхвэ. Ус мус цас. Аа, энэ болохоор миний гар авч очих зүйлс юм аа. Яа яа. Чим хажигдасан? Оо, чихээ. Чи нэг ашигтай. Тэгэхгүй бол миний бүстө дундуур нь нугарч аллаа. Гээд. Аа. Тахуулаад үзчихв. За. Яа яа. Охо. Хойлохээ. За надад хоёр шийтгэл өг. За тэгвэл энд мүс ивэл мүс амдад хийчээд тэгэд амаа ерөөсө хаахгүйгээр за за. За мүс 1 минут. За чи ихлэ хийх нь штэ. 1 минут байна. За 2 минутын дотор энэ шүү бацсана. Мөсний шийдвэр хийж одоо энэ мөс аманда хийгээд 1 минут байна. За энэ жишээ. За эхлэе. Хаана цагаан утаг гарсан шүү дээ. Шитгэлийг бэлтгэхэд бэлэн боллоо. За. Аяа илүүл. Яа наа таа. Лайк дараарай, subscribe хийгээрэй. Бас хонхон дээр нь дараарай. Дараагийн 7 өдөр уулзлаа.